Энэ юу Standoff-ын 3 лого вэ? За, гэж бодчихвол энэ бол одоо Roblox-ийн Standoff. За, тэгээд ер нь л хайгаад хайгаад энэ гурал ер нь гайг байсан. Тэгээд бусд нь бол зүгээр dog shit, зүгээр dog shit байсан болохоор за, энэ гурыг сонгоод, тэгээд энэ гурвын мөрөд хэрлээ шүү дээ. Ээ ээ. За за, тэгээд бичлэгэндээ орцгоё. За, эхний тоглоом бол ер нь бас, за, ямар тоглоом байсан бэ гэхлээр, оо оо, за, лобби тийм үү? Оо, яаж тоглох юм? Играй тийм үү? Дарч л дээ. Оо, орчлоо. Бэж та. What? Яа, энэ бүр чихт долоож штэ. Яа яа. Бэж, энэ тоглоом надад нэг ойлгох нэг хийн төгөөч хөөе. Ой. Оо, гараад ир. Ой. Оо, амар, за, нэг. Эш дарж иж алт юм. За, чи ёо өглөө. Оо. За, ээж, энэ бууг нь ойлгодгүй, яаж хүү алах юм бэ нүгэр. Өөж, би нэг гэлсэн заа. Яч уу? А, гүм. Би ямар ямар 50 бод юм ба, what the fuck. Хүн 50 бод шүү дээ. Ба мө мө. Ой. шүү дээ. Үхээд ээ, за, барж ийн. Нөгөө хаана? Нөгөө хаана? Маа. Hello. Ми ми нэг юм хөл тоглоом. За, дараагийн тоглоом нь нуулаа логотой. За, нуулаа логотой, энэ жоохон C байж магадгүй энэ те. За, C. За, ёо, энэ ч шүүд нэг бүр тэр ма ма хөө, би зүгээр хадаа. Ма гүч. За, амар, бэж бэж. Ма ма, нэг kill. Ма, өнөө kill. Өнөө kill. Амар. Өөр хараа. Холоос нь бодох ямар хэцүү бэ? Үгүй чи, үгүй үгүй. What the fuck? Илүү нөгөөд нь хаана? Нөгөөд нь хаана? Авид. Хөө, авид, нөгөө нь. Нөгөө нь авид. Хаана? Өө, энэ ч хийж 360 хийж бодоод шүү дээ. What the fuck? Чи хоёр нэг холдож чинь хагтай шүү. Энэ хагтай хагтай. Аль аль хойлоо ядч энэ хөж хоёулаа илэх хөтгөө. Хоёулаа илээ. За за, ер нь би юм байна уу? За, дараагийн тоглоом болохоор одоо энэ цэнхэр логотой энэ. За, энэ бол надын хувьд ер нь гайг байсан. За, ер нь бол одоо зүгээр хар зав. Энэ ер нь ар орж байгаа маа. Тэгээд ямар хот тоглоом байсыг одоо харъя. Йоо, what the fuck, яадаг тоглоом бэ ёо? What, манай Standoff маань хайчиж энэ бүр соо хоёр бабра гэд хүн байж лээ нөө энд үү. Where? Оо, энд байгаа юм шүү дээ. Sandstone шүү дээ угаасаа. Аа, дарчлаа. За, okay, орлоо, одоо орлоо. Йоо, их ямар ямар сүнслэг юм бэ? Болио. Ямар юм би гарын хоёрчлээ хөө. Өгч түр яг үст үү? What? Бүр яг үдэх шүү. Гарын тхөө. Гарч болох бэ? Йоо, guys, энэ шүний тэнгэрийг харалтаа. What, энэ юу л. Боо. Яа, за, энд бол хизээж буунд гарах юм найс айс. Йоо, guys, энийг хартаа. Йоо, ямар амар бэ? За, шөнө мөн бол энийг тоглох юм бол нэр ингэсэн. Зөөж би дахиж Standoff орохгүй мөн үү энэ одоо арай арай. Йоо, энэ гэрлэл нь ямар амар бодит юм бэ? Та найж нү? Аа, what, энэ sand yard юм биш үү? Оо, тийм. Йоо, энэ сигартай, guys. За за, цаашаа явж үзье л та. За, угаасаа угаасаа sand yard байна уу, яалтч юу. Йоо, гэтээ бүр гэрлэнт үнэндээ л амар тийм аим шиг vibe өгч чадчих нү нэ гэсэн, ямар амар юм бэ, what the fuck. Йоо, энэ сигарл та. Йоо, сая юу дуугарч юу? What, миний яарт юм байсан уу? Оо, энэ балаа flashlight авахт ингэж дуурсан юм юу, айл шүү дээ. Йоо, юу юу вэ? Йоо, энэ house house руу очлохгүй юм. За, okay. Йоо, guys, юу. Эм тийм sandstone тийм аим шиг түүх байвал яг яг энэ хавьд те нэг террорист аллага үлдээд, яг ингээд тэр хүн ингэ явж байгаа л иш харж байгаа гівэн доош хараад хүй, аа, за за, надад гоё юм лээ. Хамтран ажиллаж байгаа GG Center. Энэхүү сайт нь ямар сайт вэ гэхлээр та өөрийн хүссэн case ээ нэгээд өөр skin ээ татж авах боломжтой. Upgrade. Та өөрийнхөө унагаасан skin ийг илүү шинжилээд авах боломжтой. Унагаасан skin үүдэд та ямар skin болохыг хармааргүй байна уу? Case Battle. Та bot той болон гадаад тоглогчтой battle дан унагаасан бүх skin ээ өөрийн болгоод аваарай. Мөн та бүхэн GG Standoff дээр өөрсдийн event ээр нь орон за, тэгээд XP цуглуулан GG free болон GG premium-ээс худалдаж аван тэгээд XP-гээрээ та бүхэн маань одоо тэгээд point цуглуулад тэгээд skin одоо авах одоо боломжтой байх нэ. За, тэгээд үнэгүй ер нь skin гэсэн ч болно те. За, тэгээд та бүхэн маань promo code гэсэн дээр AKUP гэж бичээд 20% хөнгөлүүлээд аваарай. GG Snow-ла баярлалаа. За, гэхдээ угаасаа энэ яалтчгүй амар байна. Йоо, энэ гэрлээ унтарсан чи шууд айж эхэлж шít. Угаасаа энэ яалтчгүй л сайн яардаг, бүр яг л зохиосон байна юм гэсэн амар амар. За, энэ угаасаа энэ бол шүт best юм байна. Гэтэ яг байлдахгүй байгаа жоо сони юм. Гэтэ яг map нь гэтэ гоё юм байна, тийм ээ. За, тэгээд нэг Roblox ертөнцөөр нэг иймэрхүү байна. За, тэгээд контент таалагдсан бол та бүхэн like болон subscribe дараад, за, тэгээд сэтгэлээ бичүүлээгээр, за, тэгээд дараагийн бичлэг уулзлаа. Түр баяртай.